зэрэгтлгээ савиалаа цогоод үдэг. За таку хаалга руу цогсон тоглолтын тооны хайрцаг нэгтэг болгож байна. Батшиг, Батшиг хой дамжуултыг таку төгсөн, таку цогсон гол. За ингээд. За дүлгүүний хөндлөн дамжуулт таку гарч ирээ мөргсөн. Голын баяраас сонирхолтой байдлаар тэмдэглэж байна. Таку намхан тоглогч гарч ирээ мөргсөн. Хаширдан. За таку чиглүүлсэн. Таку бөмбөнд хүрсэн. За төрөв дамжуулт хайсан. Зя төвлөр. Одоорийн дамжуулалт гоё ирсэндээ такугийн эхний тогтоолт гоё болсон. Дамжуулалт нь ч гэсэн сайн болоо. Давид Савиало юм бол Таку Батшиг Батш дэрэн ялгүй илүү байна. За зүүн зүгээр таку иши та. За гоо яргалж гарч ирлээ. Таку гол руу дамжуулт өгсөн дагуулад оюун бол цогсон. Хаа гэж одоо хэлэх юм да санийхыг бол дахин харъя. Юусо маш хүчтэй дамжуулт ороод ирсэн такугаас. За цохилт явсан байна л да. Дахиад нэмэх гэсэн тэгээд яг халахч барай. За зүүн зүгээр таку сулсан. Хурдтайдаа такуч төв рүү суулгаж өгсөн. За хараат бас гой дамжуулт ирсэн. Зүүн таку шийд та. Таку, таку дамжуулт гой ороод ирсэн мөрөгцөө. Ангард фалкост бөмбөг байгаа хэвээрээ таку зүүн зүгүүрт хөндлөн дамжуулт өгсөн сав. За энэ дүлгүүний хамгаалт сайн боллоо. За такучста хөөрхөн авьяасыг харууллаа да нэр. Бэлтгэл дээр байгаа юм шиг цогтоочрыг бол дорн орхио дамжуулт. Өнөр эрдний сэрэг таку, таку, таку за нилийн зуурдаа таку гараад ирсэндээ заяг нь байдлаас дамжуулт гол дамжуулт өгч байсан да цэн ууш. За одоо яр өөрөө бүгд тоод урагшилсан Оюун Батар зүрж байна. Тэр цаан таку суларсан байгаа. Таку солгоод амжилт ороод ирсэн нэмээ. Буцаагаад таарахын амжилт өглөө дөө. Эндо, эндо. За лавгсрын бол зүүн зүгүүрийн хамгаалт руу шилжлээ. За одоорийн хувьд бол өмнө нь бол зүүн зүгүүрийн хамгаалт нь бол тоглолт өгсөн. Таку давжийг аргалаад солгоо өөрөө фалкос 70%-тай, атлетик 54%-тай байгаа юм байна. За шам мөх бол оновчтой гой дамжуултыг такууд өгсөн. Таку ча бат таку ашигтай байр тоглолт үргэлжилж байгаа. Бат шиг за дамжуулт гой таку шида шууд баруунаар хийгээд өгсөн. Энд дэ давай цавяла мөргөж байна. Таку энэ даалга руу цогсон. Таку. За эргэсэн өөрөө цогхийг. Зинхтэй яг одоо гол орлын хэмжээний аюултай тавталгаа цохилт байгуул. За таку шиг бүгд тасалсан да. Таку. Таку заан дээр бүх тоглогч нь хаа. Заан дээр юу. За таку. Таку. За Батар. Наран Батар тассан. Буцаа таку. Таку шида. Өдөс Нартём. Мөн жарал хоёр бол 7 голтой 3 4 дүр харинд дараалаад бичигдэж байгаа. Таку шида гоё ирсэн. Таку. За энэ дээр алдаа гарчээ. За. За гоё дамжуулт ирлээ те. Төвлөрөөс.
За гаргаад өгсөн Жансэрэг тогтоосон. Жансэрэг цогсон отон тоглолтод орж. За давааж уу энэ дими үлдлийгээ бүгд тогтолгоон шилдсэн. Төмөр очрын дамжуулалт. За төмөр очтоор бүмг ирсэнгүү тако хоёр тоглолчийн дундаас бол ядах юмгүй гараатай үргэлжилж байна. 8-р сарын 1-нд эхэлсэн 22 оны байдлаар бол 35 тоглолт болчиход байна.